Нийслэлийн нутаг дэвсгэрийн хэмжээнд 2007 онд 13.9 мянган нохойд галзуу хол урчил зэрэглэх вакцин жуулт хийн 15.4 мянган нохойд туулалт хийн. Иргэд маш их анхааралтай байх хэрэгтэй. Шөнийн цагаар нохоогоо тавьдаг юм уу, одоо яадаг юм тийм. Будамжинд одоо гаргаж зугаалуулахдаа ямар ч сараас нь харж ханддаг. Нохоонд маш их анхаарал тавьж явах хэрэгтэй. Тэрэнд хэрв одоо хүн оруулсан байх тохиолдолд тэр одоо нохооны зөв өөрөө бас нэлээд хэмжээний төлбөрт ундаг тийм юмнууд бас байдаг.